Теслагийн чөлөөт энерги. Энэ булчин задрах тахал байна. Уучлаарай. Ээж сонсооч. Би ирээдүг зүйлсэн. Би инженер болно. Би өөрийн зохиосон бүтээлээрээ дэлхийд дахин алдаршина. Никола хүмүн чамайг төрөхөөс ч өмнө хэрэг бурхан чамайг эдгэж илааршуулвал чи өөрт нь хүчин зүтгэнэ гэж би тэрэнд амласан юм. Хүмүн чи санаартан болно. Аава гойж штэ. Хэрвээ би инженер болчихвол би эдгэрч миний бүх юм сайхан болно. Бурхан минь. Бурхан минь. Бурхан минь намайг өршөө. Намайг өршөө. Тийм ээ. Тийм. Чи хэн болмоор байна? Тэрийг л бол. Чамайг адислаж байна. Ноён Тесла, та энэ мөчөд ярилцлага өгч байгаа нь Бурхны ачаар эдгэрсэн болохоор уу эсвэл өөр хин нэгний ачаар уу? Тийм ээ. 2 хоногийн дараа би эргэн тойрны бүх хүмүүсийг гайхуулан орноосоо боссон юм. Би Грацад дээд сургууль, мөн Парисын их сургуулийг төгссөн, амжилт арбантай цахилгааны инженер болсон. Өвчин өөрөө ч таамаглаагүй байсан. Миний авьяасыг нээж өгсөн юм. Надад тодорхой дүр зургууд харагдаж эхэлсэн. Гэрлийн гэлба бодит объектуудын дүр зургийг бүрхэж зүгээр л миний бодол санааг өөрчилж эхэлнэ. Миний толгойд яг л ямар нэгэн багаж бий болсон мэт санагдаж, тэрний ачаар би өөрийн ямар ч шинэ бүтээлээ эхлээд толгой дотроо бүтээн, санаагаа төгс болтол нь шийдэж, зөвхөн дараа нь лабораторид туршиж үздэг байсан юм. Энэ олон жилийн хугацаанд нэг ч алдаа гаргаж байгаагүй. Орчих. Тэгэхээр миний амьдралын түүхийг бичгийг хүсэж байгаа бол танд их хэмжээний бэх шаардлагатай болно. Тэгснээс энийг ашигласан дээр энэ бол дуу аваа бичдэг аппарат. Агуу бүтээл шүү. Үнийг би биш, харин тэр хараал эдсэн эдисэн бодож олсон юм. Ямар нэг юм хэлдэ. Яг юу? Юу ч хамаагүй. Ямар нэг юм хэлдэ. Яг юу? Юу ч хамаагүй. Одоо бүхнийг эхнээс нь дистаратаа ярив. Би Эдисонтэй 1882 онд Парис танилцсан юм. Зураг төслийн багийн алдаанаас болж Эдисоны удирдах байсан их газрын компани Страсбургийн вокзалын цахилгаан станцыг барих ажлаа дуусгах чадаагүй. Тэнд ямар алдаа гараад байгааг илрүүлж чадвал $25,000 шагнал төлнө гэж надад амлаж байлаа. Би алдааг нь олж илрүүлэн засч чадсан юм. 1884 оны хавар цахилгаан станц ажиллаж эхэлсэн. Харин амлсан шагналын тухай ярих цаг ирэхэд их газрын компани удирдах зөвлөлөө надад мөнгө төлөхөөс татгалзлаа. Би тэдэнд ердөөл зөвлөгөө өгсөн, өөр юу ч хийгээгүй гэж хэлсэн. Молоогэрчэд бэж тэр дороо ажлаас гарсан. Гэхдээ та дараанч гэсэн Эдисонтай ажилласан гэж би сонссон.
Тэгсэн залуухан нэр алдарт дуртай тэнэг эдисэнтэй хамтрах хэрэггүй гэдгийг эхний туршлагаас л ойлгомжтой байсан. Тэгэхэд надад Орос руу явах санал тавьсан юм. Би чиний Серб хүн. Миний хувьд Америк гэхээс Орос хүн болох нь мэдээж хэрэг байсан. Гэсэн чи их газрын компани Чарльз Бичлоор намайг ятгсан хэрэг төсөөлж байна уу? Тэр надад дэлхийд эдисэн бас чи гэсэн хоёрхан гоц ухаантан байдгийг л тэр мэднэ гэж намайг өргөсөн. Тэгээд Америкт байдаг компанийнхаа ерөнхий инженерийн албанд тушаалыг надад амласан юм. Намайг миний шүтэн биширдэг агуу зохион бүтээгчтэй адилтхан харьцуулсан хэрэг. 28 настай ажилгүй залуугийн толгойг эргүүлэхэд ийм их юм л хангалттай байж товчхондоо би зөвшөөрч гисэн юм. Энэ Америкээр эдисний толгой үргэлж гайхалтай сэтгэдэг байсан. Тэрнийг том толгойд гэж хожилдог нь дэми хэрэг байгаагүй юм. Гэхдээ тэрэнд хүн чанар гэдэг зүйл өчөөхөн ч байгаагүй. Цахилгаан хөдөлгөөр тогтмолгүй үүсгэгчийн засварын инженерийн ажлыг л санал болгож чадна. Гэхдээ ноён бичлэр надад амдахдаа миний компанид би өөрийн хүмүүсийг ажилд авч юу хийхин шийддэг. Та ч гэсэн залуу минь ашигтай ажилдгаа надад нотлохын тулд хичээнгүйлэг хөдөлмөрлөх хэрэгтэй шүү. Мэдээж ерөнхий инженерийн албан тушаалыг би аваагүй. Би халаасандаа 4 центтэй цагаач иргэн байлаа. Миний сонголт амархан байсан. Гудамжинд гарч алгаа тосон гуйлга гуйх эсвэл юу чаддгаа энэ хүнд харуулах. Эдисний үйлдвэр Нью-Йорк хагас жилийн дараа би баадуутай юм шиг ажиллаж байлаа. Би хагас жилийн турш хоногт 18-аас 20 цагаар сөхөрж унтлаа ажиллан тогтмол гүйдлийн цахилгаан хөдөлгөөрийг засч байлаа. Харин би хэдий их ажиллах тусам тогтмол гүйдэл төгс биш гэдгийг улам ихээр ойлгож байлаа. Тиймээс би цахилгаан гүйдлийн шин төрөл болох хувьсах гүйдлийн цахилгаан хөдөлгөөрийг өөрөө бүтээхээр ажиллаж эхэллээ. Хувьсах гүйдэлээ тогтмол гүйдлээс ялгаатай нь хэмжээ болон чиглэлийн хувьд байнга өөрчлөгдөж байдаг. Энэ өөрчлөлтийг давтамж гэж нэрлэдэг. Гэхдээ хамгийн гол нь тогтмол гүйдлийн цахилгаан станцууд жирийн хүчлийг ашиглан цахилгаан энергийг нэг нийлээс илүүгүй зайдад дамжуулах чадвартай байсан явдал юм. Энэ бол жишээ нь Нью-Йорк хотыг гэрэлтүүлэхийн тулд орон нутгийн цахилгаан станцуудын бүхэл бүтэн сүлжээг барьж байгуулах хэрэгтэй болно гэсэн үг. Харин хувьсах гүйдлийн хувьд бүх юм өөр байлаа. Хотыг гэрэлтүүлэхийн тулд ердөө ганцхан том цахилгаан станц л хэрэгтэй. Таныг өдөрт 2 ээлжинд ажилдаг гэж надад хэллээ. Яагаад? Өөрөөхт ажлыг хийж амжихгүй байна уу? Үгүй би хувьсах гүйдлийн машин бүтээхээр ажиллаж байгаа. Тэгэх ямар ч шаардлага байхгүй. Миний тогтмол гүйдлийн машин ямар ч өөгүй шүү дээ. Тэрний сайжруулж болно гэж мөрийцэхэд ч бэлэн байна. Энийг хардаа. Зоригтой бас ухаангүй цагаач. Тэгэхээр ингээ. Хэрв та миний бүтээлийг шинжилэн сайжруулж чадах юм бол би танд $50,000 төлөхөд бэлэн байна. Харин чадахгүй зөвшөөрч байна. Би ажилда ханцуу шамлан орлоо. Удалгүй би Эдисэнд тогтмол гүйдлийн сайжруулагдсан машины нэг биш, бүр 24 төрлийн хувилбарыг танилцуулж чадсан юм. Энд бүх зураг төсөл Цааяах. Цагаач иргэн гэхэд тунчмоогүй шүү. Би $50,000 хязаа авч болох уу? 50,000? Залуу минь, чи Америк нэргийг огтхон ч ойлгоогүй юм байна. Гэхдээ би хичээл зүтгэлээ чи үнэлж таны цалин 7 хоногийн $18 байсныг яахав жишээ нь $26 хүртэл нэмэхэд бэлэн байна. Мэхлэлт гайхалтай зүйл шүү. Намайг ингэж хуурсанд онцгой Америк маягийн ямар ч юм байгаагүй. Эдисний Паристик товчоонд намайг хувьцаа эзэмшигчд нь хуурж байна гэж би ойлгосон.
Харин энд би шууд л ажилласаа гарсан юм. Америкийн агуу зохион бүтээгч Эдисний дүр төрх үүрд бүдгэрэн унтарлаа. 1 2 3 4 16 17 18 Эксэн та татгалзахгүй үсттэй. Баярлалаа. Би өдрийн дэглэмээ зөрчихгүйг хичээдэг юм. Тэгээд таныг авсны дараа Эдисон нэг бус удаа таавал ердөөл тэрнийг дөөрэгч, би даах чадваргүй үргэлжлүүлэгч гэж хэлсэн. Дөөрэгч гэв үү? Би үргэлж тэрний өрсөлдөгч байсан. Үргэлж өөр замаар явж ирсэн. Зөвхөн цахилгаан гүйдлүүдийн дайныг л бодоод үзэлдэ. Эдисний үйлдвэрээс явсны дараа 2 жилийн хугацаа миний хувьд маш хүнд байсныг хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Надад 3 жин үзэлсэн сохор зоосч байсангүй. Би мөнгөнд хизээч хариуцлагатай хандаж байгаагүй. Тэр аимшигт үеийг тооцохгүйгээр хизээч. Тэгэхэд би цент болгоныг шүтэж амьдэрсэн. Миний өглөөний хоол 4 цент юмтэй. Өдийн хоол ч мөн адил. Харин шөнө шалан дээр унтах нь 5 цент болдог байлаа. Энэ байдал бүтэн жил үргэлж ирсэн. Бүр хар ажиллаж хийх үе байлаа. Өдрийн ажил хийж ажигчаар ажлын сувг шуудуу хүртэл ухдаг байлаа. Би зөвхөн өнөөдрөөр л амьдэрдэг байлаа. Маргаашийн тухай бодох мөнгө надад байсангүй. Намрын сэрэн ороход би 10 центээр төмөр ор түрээсэллээ. Энэ миний хувьд жинхэнэ тансаглал байлаа. Хараад идсэн Америкчуудын баг тав нь ханж болох байлаа. Гэсэн ч нэг сайхан өдөр бүх юм өөрчлөгдөж эхэллээ. Миний найз Браун намайг ажил хэрэгч хүнтэй танилцуулсан. Тэрээр цахилгаан гүйдлийг сонирхон миний авьяас чадварт хөрөнгө оруулалт хийлээ. Би ганц мөчийн дотор л гудамжны гэрэл түлгийг шинэ нуман шийдэнгээр хийдэг томоохон компани захирал хамтран эзэмшигч нь боллоо. Эдисний пүүстэй зэрэгцэн орших байшинд офис түрээслэх нь надад зугаатай санагдсан. Тесла Арклайт компани Нью-Йорк 1888 он. Бид Америкийн янз бүрийн хотуудаас олон тооны захиалга хүлээн авдаг байлаа. Манай ажил маш хурдтайгаар хүрээгээд хэлэх боллоо. Би цахилгаан үүсгүүр трансформаторуудын шин загваруудыг болон 2 фазын хувьсах цахилгаан гүйдлийг ашиглахад зориулсан бүх аппаратуудыг зохион бүтээдэг байлаа. Хэдийгээр тэр үед миний санаанууд байж болшгүй мэт санагдаж байсан ч чухам хувьсах гүйдлийн цаана ирээдүй би гэдэгт би итгэдэг байсан. Ингээд эцэст нь 1888 оны 5 дугаар сарын 1-нд би өөрийн бүтээсэн хувьсах гүйдлийн цахилгаан үүсгүүрийн 2 патентаа авсан юм. Цахилгаан гүйдлүүдийн дан эхэллээ. Ноён Вестингаус, Ноён Тесла. Тантай танилцсандаа баяртай байна. Шууд ажилд орцгоё. Эдисний цахилгаан станц найдвартай гэдэг нь элт байдаг. Гэсэн чи цахилгаан энергийг хоол зайд миний үйлдвэрлэлд амжуулах зайлшгүй шаардлага гарч ирсэн. Тиймээс би энэ мөчид илүү ашигтай инженерийн шийдвэрүүдийг эрэлхийлж явна. Танд зориулсан хэд хэдэн санал надад байна. Эдисон өөрийн тогтмол цахилгаан гүйдлийн хамт ашиг орлоготой байлаа. 1887 он гэхэд Америкт бараг 100 гаруй тогтмол гүйдлийн цахилгаан станцууд ажиллаж байлаа. Тогтмол гүйдэлд давтамж байхгүй, бас чиглэлийн өөрчлөлтгүй. Тэрний цахилгаан үүсгүүрүүдийг холбоход амархан бас цэник хураах станцуудын хувьд эвтэйхэн тохиромжтой байлаа. Харин тогтмол гүйдэлд нэг маш том дутагдал байсан нь цахилгаан дамжуулах утсанд гардаг чадлын алдагдлаас болоод түүнийг хол зайд дамжуулах нь маш хэцүү, бас их үнэтэй байсан явдал юм. Эдисний патентуудыг сайтар судалсан нэр алдартай үйлдвэрийн эзэн Жорж Вестингаус миний бүтээсэн хувьсах гүйдлийн цахилгаан үүсгүүрүүд илүү үр ашигтай гэсэн дүгнэлтэнд хүрчээ. Тиймээс миний авсан бүх патентуудын төлөө надад $1 сая санал болголоо. Бас дээр нь миний патентууд дээр суурилан хийгдсэн цахилгаан үүсгүүрүүдийн чадлын 1 морины хүч болгон дээр $1 нэмж төлнө гэж амласан юм. Ийхүү би Вестингаусын зөвлөх боллоо. Би тэр оройд өөрийн найз Браунд миний төлөө хийсэн бүхэнд нь талархаж энэ $100-ийн тэн хагасыг бэлгэлсэн юм. Миний амьдралд шинэ нэрэн үе эхэллээ.
Хувьсах гүйдэл бол төгс. Тэр дэндүү цэвэрхэн бас гайхалтай учир ямар ч гадаргууг халдваргүй жүүлэх чадвартай. Тэр ч бүхэл хүний биеийг ч ялгаагүй. Нянгуудыг алж устгахын зэрэгцээ организмын эд эсүүдэд ямар ч хор уршиг тарихгүй. Энэ аюулгүй гэж юу? Санаа зовлтгүй. Та энэнд гар хүрсэн ч болно. Алив зоригтойхон. Санаа битгий зов. Би өөрийнхөө биеэр 1 сая вольтын хүчтэй тогийг дамжуулан гаргаж үзсэн. Тэгсэн ч амьд байгааг та харж байна. Гол нь зөв давтамжийг сонгох явдал. Хэрв давтамж 700 Гц-ээс их бол гүйдэл биеийн гадаргуу дээгүр дамжингүй. Энэ эд шид биш гэж юу? Вестингаус бид хоёр хамгийн анхны тогтвортой ажиллагаатай хувьсах гүйдлийн цахилгаан үүсгүүрийг бүтээлээ. Тэгээд өөрийнх нь цахилгаан нарийн хаан ширээ хэрхэн гангасныг Эдисон мэдэрсэн юм. Сайн байна уу? Ноён Тесла захиа авчирлаа. Эдисон тэр дараа патент зохиогч эрхийг зорчсон гэсэн нэхэм жилийг шүүхэд гаргасан байлаа. Гэсэн чи шүүхэн шийдвэр мэдээж манай талгаарлаа. Учир нь миний зохион бүтээсэн бүтээлүүд жинхэнэ байсан юм. Тэгтэл тэр бохроор тоглож эхэлсэн. Тойргийн шүүх Нью-Йорк 1890 он. Эдисны зөвлөгөө ятгалгаараа цахилгаан сандал суулган цаазаар авах шинэ аргыг хэрэглэх тухай шийдвэр гарчээ. Тэр нь мэдээж хувьсах гүйдлийн тусламжтай гар байлаа. Цахилгаан сандлыг ашиглан гүйцэтгэх үгүй. Хөрвүүлсэн Вестингаус энэ эсрэг байлаа. Тэрч бүхэл цахилгаан сандал цаазаар авахулсан анхны гэмт хэрэгтэн болох Кемлерт өмгөөлөгч хөлсөж өгсөн юм. Гэсэн чи миний бүтээлийг харлуулан нэр хүндийг минь унгах гэсэн Эдисны бүх оролдлогууд талаар болж хувьсах гүйдэл улам бүр өргөн тархсаар байлаа. Вестингаус бид хоёр цахилгаан гүйлүүдийн дайнд улам хүчтэй ялалтуудыг байгуулсаар байлаа. Гэхдээ хувьсах гүйдлийн энэ эрчимтэй амжилт нь Вестингаусыг эвгүй байдалд оруулсан юм. Нэгэн сайхан өдөр тэрний хөрөнгө оруулагч нь хувьсах гүйдлийн цахилгаан үүсгүүрийн гаргах морины хүч тутамд надад $1 төлөх үүрэг хүлээснийг санджээ. Тэр үед ийм цахилгаан үүсгүүрүүд маш олон ажиллаж байсан учраас надад $12 сая төлөх ёстой болж хад байсан үе. Тэгвэл би Америкийн хамгийн баян хүмүүсийн нэг болж чадах байсан. Гэсэн чи надад болон миний хувьсах гүйдэлд итгэсэн энэ хүн өөрөө дампууран хоосрох байлаа. Би ямар ч нэмэлт болцолгүйгээр тэр гэрээгээ урж хаялаа. Вестингаус хувьсах гүйдлийн төлөөх тэмцлээ үргэлжлүүлэх ёстой байсан юм. Энэ солиотой Эдисон яагаад ч тайвширч чадахгүй байлаа. Тэрээр манай хувьсах гүйдэл тэрний тогтмол гүйдлээс $7 гэдгийг бүгдд нь нотлохыг улаарын хүсэхдээ амьдтыг цахилгаан гүйдлээр алж угааг бүр өөрийн камераар бичлэгийн дараа нь бичлэгийн олон нийтэд тарааж байлаа. Тэмээ саналгүй яг топси зааныг цаазалсан бичлэг 1903 он. Мичэл хөрчлөө. Гэсэн ч Эдисон тэртээ тэргүй ялагдсан. Эцсийн эцэс тэр өөрөө ч хувьсах гүйдлийн цахилгаан үүсгүүрийг үйлдвэрлэх боллоо. Мөн 20 жилийн хугацаанд тогтмол гүйдлийн нэг ч цахилгаан станцыг барьж байгуулсангүй. Тэгээд би ялсан. Бид ялсан 320 мл. Нэмэх хасах 15. Та юу хийгээд байна? Юу л да би эдэж байгаа хоолныхон хэмжээг яг мэдхээс нааш энэ үйлдэлээс ямар ч таашаал авдаггүй болчихсон хүн. Тэгэхээр Эдисны хувьд би тэрнтэй дахиж хизээч уулзаагүй. Хизээч тэр миний лабораторийг төмөрдийн шатаасны дараа ч гэсэн. Та 5 дугаар гудамжинд гарсан тэр төмрийг хэлж байна уу? Тийм ээ, тэгэхэд хорлон сүтгэх ажиллагааны тухай олон ч ярьсан. Бүр таны ажилтнуудын хинэн Эдисэнд худалдагдсан байж болох тухай ч таамаглал дэвшүүлж байсан. Яагаад иймдээ туусныг мэдхүү? Би сарын зорон болон өндөр давтамжийн цахилгаан гүйдлүүдийг судлан лабораторид 7 жил ажилласан. Энэ үнэхээр өр бүтээлтэй үе байсан.
Би маш олон патент авч Эдиснийг баргалаа гүйцэж очиод байлаа. Үүний үр дүнд Америкийн цахилгаан инженеруудын институтын удирдлагаас тэр үеийн хамгийн шилдэг цахилгаан техникчдэд өөрийн ололт амжилтуудын талаар лекц уншиж өгөөч гэж намайг урьсан юм. Би чийдэнгүүдийг зүгээр л хувьсах цахилгаан сорон зооронд ойртуулаад л асааж байлаа. Би тог цахилгааныг хэрхэн үцсгүйгээр дамжуулахыг тэдэнд үзүүлсэн. Би гарын хаан тусламжтайгаар аянга цахилгааныг удирдах сая вольтын хүчтэй гүйдлийг өөрийн биеэр дамжуулан нэвтрүүлсэн. Би маш их амжилт олсон. Надад алганыг жигнүүлэн ташиж намайг анх удаа ирээдүйгөөс ирсэн хүн гэж нэрлэлээ. Надад Фарадайн өөрийнх нь сандлыг үзүүлж дээрэн суухыг санал болгосон. Түүнийг нас урсны дараа сандал дээрэн суух гавьяа хинч байгуулаагүй гэдгийг надад хэллээ. Харин дараа нь ховор үнэтэй вискигээр дайллаа. Энэ үнэхээр агуу хүнд итгэл байсан. Эдисэн мэдээж энийг төвчж чадаагүй. 1895 оны 3 дугаар сарын 13-нд 5 дугаар гудамжинд байсан миний лабораторид түүмэр гарлаа. Миний бүх өмч хөрөнгө сүүлийн 10 жил цугларсан миний бүх судалгаа тэмдэглэлүүд шатаж байхгүй болсон. Би юу ч хоосон хоцорлоо. Мэдээж Эдисэн тэний хүн биш учраас ямар ч улам өр нотолгоо баримт үлдээгээгүй. Гэхдээ энэ өөр хүнд ашигтай байх үлээ. Гэхдээ хагасчиж болоогүй байхад миний ажил төрөлөө дахин хүч авсан юм. Би бүгдийг шинээр эхлэхийн оронд ой сарамжаа шилэн өөрийн бүх судалгаа тэмдэглэлээ сэргээж чадсан. Вестингаус миний ачаар Ниагарагийн хүрхрээн дээр барьж байгуулах усан цахилгаан станцын асар том тендрийг Эдиснийг ялан авч чадлаа. Ниагарагийн хүрхрээний шинээр байгуулагдсан компани миний судалгаанд $100,000 хөрөнгө оруулалт хийсэн юм. Энэ мөнгөөр би Хьюстон гудамжны 46 дугаар байшинд маш сайхан лабораторийг байгууллаа. Чухам тэнд би дэлхийд ганц болох механик осцилляторыг бүтээж сонголттой резонансын үзэгдэл дээр ажилласан юм. Би Бруклийн гүүрийг хэдхэн минутын дотор нурааж чадах байсан. Сонголттой резонанс гэж ийм л хүчтэй зүйл. Байнга нэгэн хэвийн хэлбэлзлүүдийг ашиглан таны сонголтоор ямар ч объектыг нурааж болно. Бүхэл бүтэн хороолол золтоор нураад унчхаагүй. Би 1898 оны Нью-Йоркийн газар хөдлөлтийн тухай уншсан. Тэгэхээр энэ та байж? Энэ жирийн лавхцал байсан гэж бодож байна. Хьюстон гудамжны 46 дугаар байшинд байсан миний лаборатори ямар гайхалтай газар байсан гэж санана. Тэнд цаг хугацаа нисэх мэт өнгөрдөг байсан. Би тагтаануудад атархаж байна. Тэдэнд хүмүүсийн тэнэг тоглоомуудыг тоглох шаардлага байхгүй. Далавчаа дэлгэдэл эндээс алсын асад нисэн модно. Ямар ч айдас хүйдэс харамсал байхгүй. Харин би хүмүүст дургүй. Таны өмнө зохион байгуулдаг байсан хүндэтгэлийн зоог барилтуудын тухай би уншиж байсан. Тийм ээ, би наригдаг байсан. Мундаг найр цэнгэнүүдийг хийдэг байсан. Тэнд тэр үеийн хамгийн сонирхолтой хүмүүс ирдэг байсан. Кэблийн бэдэндээ шүлэг нариг уншиж, Мартрен өөрийн хошин шог ирээнүүдээрээ нээлгэн, харин Дворжак төгөлдөр хуур тоглодог байлаа. Харин дараа нь би бүгдийг өөрийн лабораторид авчирна. Би тэдэнд янз бүрийн сонирхолтой туршилтуудыг үзүүлж, шинжлэх ухааны ирээдүйн тухай ярьдаг байлаа.
Энэ үнэхээр мартагдчихгүй үдшүүд байсан. Century Magazine сэтгүүлийн ерөнхий редактор Роберт Джонсон тэрний эхнэр Кэтрин хоёртой найзаж нөхөрлөдгийн ачаар би тэр хүмүүсийн олонхтой танилцсан юм. Роберт бид хоёр яруу найрагт дуртай байсан учраас найзаж нөхөрлсөн. Нэг удаа бүр Сербийн яруу найрагчдын цомгийг орчуулан хэвлүүлж билээ. Тэдний нэг болох Иван Зимай бидэнд илүү таалагдж байлаа. Нэр төрийг алтаар худалдаж авахгүй. Шудраг хүн нэр төрд бууж өгөхгүй. Нэр төр түүнд гэрэл гэгэшиг хэрэгтэй. Нэр төргүй түүнийг дуртаяа худалдана. Харин шудраг бус хүмүүст нэр төр байхгүйг хэн бүхэн андахгүй сайн мэднэ. Тийм ээ. Роберт миний найз байсан. Харин Кэтрин би тэрнийг эр хүн эмэгтэй хүнийг яаж хайрлаж болох тэр хайраар л хайрладаг байсан. Тэр ч надад хайртай байлаа. Гэхдээ тэр миний найзын эхнэр байсан. Та нэг удаа Роберт Джонсоны гал тэргийн цуухын ятхан болиулсан. Харин тэр гал тэргийн сүрэлд орж Роберт амьд үлдсэн гэж би сонссон. Аль намайг илүү гайхшруулж байгааг би мэдэхгүй юм. Та сүрэл болохыг урьдчилж хэлсэн үү? Эсвэл өөрийн өрсөлдөгчөө өхөөлөө ийм маягаар Кэтринтэй нийлэх боломжийг ашиглаагүй ч юм уу? Дахин хэлье. Роберт миний найз байсан. Харин сүрлийн тухайд би үргэлж ирээдүйг урьдчилан хэлж чаддаг байсан. Харамсалтай нь хүн бүхэн надад итгэдэггүй байсан. Миний найз ивент тэтгэгч хурандаа Австрийг би Титаник хөлгөөр битгий яваа гэж бараг л уулан гуйсан боловч харамсалтай нь тэр миний үгэнд ороогүй. Гонигтай хэрэг. Гэхдээ магадгүй энэ зүгээр л тохиолдлын хэрэг байж болно. Мартснаас Уолдорф Астория сүлжээ зочид буудлын эзэн хурандаа Астр бол таны Колорадо Спрингст хийсэн судалгаанд зориулсан $30,000 гаргасан хүмүүсийн нэг нь ясан гэж сонссон юм байна. Яг ч тийм биш ээ. Ноён Астер аянга цахилгааны чадварыг судлах ажил зориулан цахилгааны Колорадо Спрингс компани бизнесмэнүүдэд санхүүгийн баталгаа гаргаж өгсөн. Харин тэд намайг өрсөн юм. Хэргийн учир нь Колорадо Спрингс өөрөө маш хүчтэй геосоронзон идэвхжлийн бүсд байрладаг. Энэ бол тэнд аянга цахилгаан буух нь нартай өдрүүдээс олон байдгаа гэсэн үг. Тентхийн инженерүүд аянга цахилгааны цэмгийг цуглуулж цахилгаан станцад хуримтлуулан дараа нь энэ энергийг ашиглаж болох үгүйг мэдхийг хүсэж байлаа. Мэдээж би ийм туршилтанд оролцох боломжийг алдахыг хүсээгүй. Миний лаборатори төгс байсан. Ийш орсон хэн бүхэн итгэл найдвараа орхих гэж бичээд судалгааны ажилдаа орсон юм. Лабораторийнхоо яг төв дунд нь би трансформатор суурлуулсан. Оромгуудын нэг үзүүрийг би газардуулж харин хоёр дахь нь дээшээ өндөрт гаргалаа. Энэ төхөөрөмж аянга цахилгааны цэмгийг хуримтлуулан цуглуулахын зэрэгцээ хэдэн сая вольтын хүчтэй болон 150,000 герцийн давтамжтай цахилгаан гүйдлийг өгөх чадвартай байлаа. Гэсэн ч би илүү ихийг хүсэж байлаа. Би ийм төхөөрөмжийн тусламжтайгаар дэлхийг дамжуулагч болгон ашиглаж энергийг уцсгүйгээр хол зайд дамжуулж болох үгүйг мэдхийг хүссэн юм. Тэгээд лабораториос холгүйхэн газарт 200 гаруй жийдэн зоож чадхад аянга цахилгаан буухыг хүлээлээ. Дээр шонгийн үзүүлэлт байрлуулсан бөмбөлөг дээр аянга буунгууд миний лаборатори ам орлоо. Трансформатор аянганы цэнгийн энергийг цуглуулан 3 дахин хүчтэйгээр агаар мандал цацна. Хүний гараар бүтээгдсэн 40 метрийн аянга цахилгаан гэдэг төсөөлдөө энергийн урсгал хотыг бүрхлээ. Бүх зүйлээ цахилгаанчсан мэт байлаа. Үннийг хэлэхэд би өөрөө ч ийм үр дүн хүлээж байсангүй. Туршилт зөв байсан нь бүрэн батлагдсан. Би цахилгаан цэнийг уцсгүйгээр газрын хөрсийг ашиглан дамжуулж цамхгаас 25 милийн зайд суулгасан 200 чийдэн нэгэн зэрэг ассан юм. Харамсалтай нь тентхийн цахилгаан станц ийм туршилтанд бэлэн биш байж. Станцын генератор зүгээр шатчихсан юм. Туршилтын хөтөлбөрөө дуусгаад би үр дүнгийн цаасан дээр буулгалаа. Миний эрдэнэнд Роберт Джонсон энэ өгүүллийг өөрийн сэтгүүлдээ нийтэллээ. Би тэр өгүүлэлд тогтвортой хэлбэлцээр дамжигдах өндөр давтамжит цахилгаан гүйдлийг ашиглах болон гэрэлтүүлэг, халаалт, газрын болон агаарын цахилгаан тээврүүдийг удирдан хөдөлгөх боломжийн тухай бичсэн юм. Телеавтоматуудын үйлчилгээнд зориулах тухай.
Тийм ээ, би уншсан. Тэнд маш олон уран зөгнлүүдээс нарнаас энерги гарган авах аргуудын тухай, ирээдүйн металл болох хөнгөн цагааны тухай, дэлхийн дотоод дулааныг ашиглах тухай, цахилгаан энергийг дэлхийн альж цэг рүү уцгүйгээр дамжуулах тухай, гариг хоорондын радио холбооны тухай гэх мэт. Чухам энэ нийтлэл нэрд гарсан аж үйлдвэрлэгч банкны эзэн Джон Пирпонг Морганы нүдэнд өртөж тэгээд тэр надтай уулзахаар шийджээ. Та төсөөлдөө энэ энерги хүн төрөлхтөнд ямар ч ачтуус авчирч чадахыг Энэ сонирхолтой л доо. Гэхдээ би таныг радио холбоог хөгжүүлэх санаанууд дээр ажиллуулахыг хүсэж байна. Хоол зайд ажилдаг хямдхан атлаа найдвартай холбоо надад хэрэгтэй. Би эхний үед танд сурталч цахилгааны ажилтнаа зориулан $150,000 өгье. Харин дараа нь яахыг харцгаая. радио холбоо ямар уйтгартай ядмаг юм бэ. Гэсэн ч би цахилгаан энергийг уцгүйгээр дамжуулах судалгаагаа үргэлжлүүлэх боломжтой байхын тулд энэ саналыг зөвшөөрлөө. Бид Лонг Айландд газар худалдан авч энергийг уцгүйгээр дамжуулах бүх дэлхийн станцыг барьж байгуулах ажилдаа орсон юм. Энэ бол газрын хөрс рүү маш гүнзгий шигдэн орсон ганц цооног бүхий 57 метрийн өндөртэй төмөр каркас цамхаг байлаа. Цамхгийн орой дээр хүч ихийг өсгөн дамжуулагчийн үүрэгтээ авраг том зэсэн хагас бөмбөлөг байрлууллаа. Энэ нь ионосферыг цөөрөйлөн савлуулах санаан дээр тулгуурласан төсөл байсан. Дэлхийн альж цэгт агаараас гарган авсан энергийг хурааж төвлөрүүлэн тэр энерги ямар ч төрөл рүү хувиргаж чадна гэдэгтээ би итгэлтэй байлаа. Яг л мянган бомбны тесрэлт эсвэл гараар бүтээсэн хойд төлөлийн туяа адилаар би тэнгэр окторгүйг 1000 милийн зайд гэрэлтүүлж чадсан. Гэсэн ч тэр сохор харалган Морганд харсан зүйлэн сэтгэл төрүүлсэнгүй. Би нэг л ойлгохгүй байна. Таны энэ гэрлийн шоуг радио дохиог дамжуулахыг хэрхэн ашиглаж болох юм? Радио холбоо танд энэ туршилтын бодиттой ирээдүг нь ярьж өгөхийг зөвшөөрнө. Марконы би 5 жилийн өмнө радио дохиог Англиас Канад руу дамжуулсныг та мэднэ. Таны гайхалтай чадвартай гэж мэддэг учраас л би танд хөрөнгө оруулалт хийсэн. Харин одоо энд харсан зүйлийн дараа бол надад радио холбоо хэрэгтэй байна. Сонсож энэ төхөөрөмжийн тусламжтайгаар бид шалахгүй нэгмүү радио дохиог биш, харин энергийг мянган милийн зайд дамжуулж чадна. Та ойлгож байна уу? Хоёр дахь самхыг бид Ниагарагийн хүрхлээний дэргэд барьж босгоно. Надад арилжааны ашиг авчрахгүй зүйл миний хувьд огцон юм биш. Харин радио дохиог дамжуулах нь надад хэрэгтэй. Маркони л гэх юм. Би Марконигоос 3 жилээр бас тэр Орос зохион бүтээгч Поповоос ч өөрсөн төрүүлснийг та ер нь мэдж байгаа юу? Би 1893 онд өөрийн анхны радио хүлээн авагчаа танилцуулсан. Морган хөрөнгө оруулалтаа бүрмөсөн зогсоолоо. Уорден Клифф төсөл чагдав. 17 онд дэлхийн дан эд өрнөж байхад үнэгүй цахилгаан энергийн 90 үеийн эхлэл болж чадах байсан миний цамхгийг дэлбэлэн нураасан юм. Германы тагнуулууд цамхыг радио албанд нууцаар ашигласан гэж засгийн газраас ажиглаж байжээ. Гэсэн ч би зарим нэг зүйлийг хийж чадсан билээ. Би Уорден Клиффт төслийн хүрээнд ердөө ганцхан бүрэн хэмжээний туршилтыг хийж амжсан. Гэхдээ ямар гэж би хүнд ч хохирол учруулахгүй тулд Сибирийн хамгийн алс бөглөө хүн сууршаагүй газрыг хайж олсон. Дорнод Сибирь Тунгусын хадасаг 1908 оны 6 дугаар сарын 30. Ингээд ионосфер дамжуулан Дорнод Сибирь дэх Тунгус гаруй асар их хэмжээний энергийн цэнийг дамжуулан тэнд нь дэлбэлсэн билээ. Энэ дэлбэрэлтийн гэрлийг дэлхийн хойд хагас тэр аяараа харсан байдаг. Санкт Петербург 1908 оны 100, Лондон 1908 оны 100. Баатар Тунгусын солиро бол таны хийсэн ажил гэх гээд байна уу? Би юу ч гэх гээгүй. Би Америк нэгдсэн улсын засгийн газарт нууцыг задлахгүй гэсэн амлалт өгч гарын өмсөхөд зурсан. Гэхдээ нүдтэй бүхэн харахал болно. Энэ хараал эдсэн нууц албаныхан намайг хаасайгүй дагаж мөшгөх болсонд гайх юм байхгүй. Энийг холбооны мөрдөгч гэж та яагаад бодов? Яагаад гэвэл би зөвхөн оюун ухааныхан хүчээр л асар их хөнөөх чадaltaй зэвсгийг хийж чадна. Тунгусын солиро бол зөвхөн эхэлнэ. Би бас хэдэн зуун милийн зайд мянган онгоцыг устгах чадвартай инх тайвны цацрыг бүтээсэн. Улс орон болгон хэлийн дэсээ тайруулан инх тайвны цацрыг бүхий цамхыг байрлуулснаар хүний нүдэнд үл үзэгдэх хятадын цагаан хэрмээр өөрийгөө хүрээлж чадна.
Миний их тайвны цацрагыг олж аваад түүнийг үхлийн цацрагууд болон хувирахын тулд цэргийнх нь надад явгаач өгөхөд бэлэн байгаа. Учир нь их тайвны цацрагийг өөр аргаар байрлуулснаар дотор нь байгаа бүх юмыг устган үгүй хийж болно. Би Пентагоны хамгийн гол нууц зэвсэг нь болж чадах байсан. Гэхдээ би дайн дажныг үзэн яддаг. Даанч манай дэлхийн ертөнцийн имэл зүй тогтолтой. Засгийн газрууд ямар ч инхийн зохион бүтээлийг зэвсэг болгон хувиргах чадвартай. Хөлөг онгоц болон нисэх онгоцнуудыг радиогийн тусламжтайгаар удирдан залах аргыг чухам биел бодож санаачилсан. Дэлхийн хамгийн анхны радио удирдлагатай хөлөг онгоцны загварыг би 1898 оны Нью-Йоркийн цахилгааны үзэсгэлэн дээр танилцуулж байсан. Харин дараа нь энэ жил томоохон тоглоомууд дээр ч хэрэгжиж эхэлсэн. Миний хамгийн анхны туршилтууд цэргийн хөлөг онгоцнуудыг эргээс тэнгисийн 25 милийн зайд удирдах боломжийг олгосон юм. Ойлгож байна уу? Энд хэцүү юм юу ч байхгүй. Хөлийн одоо байгаа болон өгөгдсөн байрлалын зөрүү бэлтгэсэн автоматар хүлээн авах тохионы тусламжтайгаар удирдлага тасралтгүй явагдана. Энэ маягаар ямар ч объектыг удирдан таны хүссэн бүхнийг хийлгэх боломжтой. Байлдааны хөлгүүдийг радио дөхөөгөөр удирдах боломжийг цэргийнхэн тэр дорн шүүрэн авах нь ойлгомжтой хэрэг. Чухам тэр мөчөөс хойш л Пентагон намайг ажиглалтанд авсан юм. Тэдэнд татгалзах ямар ч боломж байхгүй. Тэдний захиалгаар би дайсны шумбаг завнуудыг илрүүлэх радио локаторыг зохион бүтээсэн. Анхандаа энэ төхөөрөмжийг ашигт малтгуудыг олж илрүүлэх зорилготойгоор бүтээж байсан юм. Үүнээс гадна би хүчирхэг цахилгаан сорон зоорнуудыг гаргаж авч чадсан юм. Энэ сорон зоорн нь гэрлийн болон радио долгионуудыг ямар ч объектыг тойруулан гаргадаг учраас тэднийг үл үзэгдэгч болгон хувиргах боломжтой. Энэ төслийг солонго гэж нэрлэсэн. Гэхдээ та энэ тухай огт сонсоогүй байх л да. Цэргийнхэн нууцаа хадгалж чаддаг улс. Би цэргийнхэн дургүй. Цус урсах нь тэдэнд дэндүү таалагддаг. Би жирийн хүмүүс зориулсан зүйл хийхийг маш их хүсдэг боловч харамсалтай нь хүмүүс миний зохиол бүтээлийг хүлээж авахд бэлэн биш байна. Тэд харалган бас тэнийг байна. Нэг удаа би энергийг агаар тархан үүссэн байдгийг бодит байдал дээр харуулахар шийдсэн. Би 80 морины хүчтэй ховсох үүдлийн цахилгаан хөдөлгүүр өгсөрч түүнийг бензин хөдөлгүүрийн оронд шинэ автомашин дээр байрлуулсан. Миний цахилгаан хөдөлгүүр энергийн ямар ч нэмэлт их үүсвэргүйгээр бүтэн 7 хоног ажиллаж автомашиныг цагт 150 км хүртэлх хурдтайгаар давхиулж байсан. Гэсэн ч ажил хэрэгч бизнесмэнүүдээс нэг нь ч миний бүтээлийг сонирхоогүй намайг маш ихээр гайхшруулсан юм. Үнэн дээр зарж борлуулж болохгүй зүйл хэний ч сонирхлыг татахгүй нь мэдээч шүү дээ. Учир нь агаараас гаргаж авсан энергийн төлөө хүмүүс мөнгө төлөх шаардлагагүй болно. Түүгээрч барахгүй намайг чөтгөр шулмын далдын хүчтэй холбоотой гэж буруутгасан нийтлэлүүд сонир сэтгүүлд гарах болсон. Энэ нь намайг гүн гүнзгий гутаанд оромжилсан юм. Би цахилгаан хөдөлгүүрээ салгаж аваад дахиж хэнд ч үзүүлээгүй. Хэдийгээр би цаашид хормын төдөд төсөхгүй ч мөнхийн амьрлал ирэх тэр цагт магтаал цаашаалыг би сонсох болно. Эсвэл залхуу нойрон таавтна. Үгүй бол өөрийгөө баясган хүссэн тачаана. Чухам таашаал домбох яг тэр мөчөд үхэл надад эрэх болтугай. Гэвч Яг зөв. Фаус Мефистофел хоёрын сүнсээ худалдах гэрээ байгуулдаг тэр үзэгдэл. Далдын хар хүчтэй ямар ч холбоогүй гэдэг л. Би Фаустаас байнга иш татдаг. Тэр надад ойр дотно байдгийн. Бид хоёр хоёулаа байгалийн нууцуудыг олж мэдхийн төлөө өөртөө байгаа бүхнийг өгөхөд бэлэн байдаг. Магадгүй тийм учраас л би Фаустын аль нэг хэсгийг унших үед бодол санаа минь тэгж сайн төвлөрдөг байх. Миний хамгийн агуу зохион бүтээлүүд намайг шүлэг уншиж байх үед төрсэн байдаг. 1915 онд энэ бүхний төлөө физикийн салбарын Нобелийн шагналыг ч хүртэл надад өгөхийг хүссэн. Гэсэн ч би тэрнээс татгалзсан юм. Тэр шагналыг Эдисон бид хоёрт хувааж өгөхийг хүссэн хэрэг. Үнэндээ Эдисон ч гэсэн татгалзсан гэдгийг хэлэх нь зүйтэй.
Гэсэн ч цахилгааны инженеруудын институтээс олгодог Эдисоны нэрэмжит медалаас би зайлсхийж чадаагүй юм. Гэхдээ Эдисон гэдэг нэр нь өөрөө намайг бухимдуулж байлаа. Тиймээс би медалийг таллан хувааж хоёр туслагтай ажлын хөлс болгон өгч билээ. Хаяг тавгийг хурааж өрөөгтэн цэвэрлж болох уу? Хурдхан аваад биднийг яг одоо орхи. Би эмгийг үзэж чаддгүй юм. Ялангуяа сувдан эмгийг. Энэ таримсууд байна. Тэр наазуулжээ. Сувдан эмэгтэйчүүдтэй би зөвхөн радиогоор л дуртай харьцах байсан. Яг л хар гаргийнхантай адил. Хар гаргийнхан гэж байхгүй. Байсан болоо би тэднээс ярилцлага авахын төлөө 100 гараач тастаж өгөх байсан. Байдгүй гэвүү. Би тэдэнтэй ярилцсан хүн шүү. 20-р зууны эхний 25 жилд радиогоос болж бүх хүн солиорох шахаж байлаа. Хөрөнгө оруулагчид энэ хараал эзэн радио холбооноос өөр юмны тухай ярилцахыг огтхон ч хүсэхгүй байлаа. Би радио холбоог өчигдрийн өдөр гэж үзэн бүх нийтийн энэ давалгаанд оролцохыг хүсээгүй юм. Гэсэн ч нэг удаа 1926 онд хурандаа Австрийн өв залгамжлагчид холбоо барих илүү өндөр чанартай радио дамжуулагч бүтээж өгөөч гэж надад хандлаа. Миний найз ноён Австрийн гихэн дурсгалыг бодоод л би энэ захиалгыг гүйцэтгэхийг зөвшөөрсөн. Төхөөрөмжийг туршиж байхдаа би гэнэт технологийн орон зайн нууц дохионуудыг барьж авсан ба энэ нь миний тооцоосноор ангар гаргаас илгээсэн 94% магадлал бүхий дохио байсан. Гэхдээ энэ бүхэн ганц л удаа болсон. Магадгүй энэ ангар гарыг сүүлийн хэдэн мянган жилийн хугацаанд дэлхийд хамгийн бага зайд ойртож ирсэнтэй ч холбоотой байж болох юм. Ангар гарыг холдоход дохио ирэх нь болсон. Миний ангар гарагтай холбогдсон нь амд амжсан яриа болсон. Бүр Герберт Уэлс хүртэл энэ тухай өөрийн саран дээрх анхны хүмүүс романда дурдсан байдаг. Тэнд гарцаагүй хэн нэгэн байгаа. Яг л бидний шиг уулзалтыг хүссэн хэн нэгэн. Бид хэзээ нэгэн цагт гариг хоорондын уудам зайг туулгах чадвартай тэднийг олж харах болно. Бид тэднээс ямар их зүйлийг сурч мэдэж чадна гэж бодож байна. Тэр мэдээж тэд эхлээд бидний хүс тэмтэрчихгүй бол шүү дээ. Энэ орчлын ертөнцид оршдог бид чинь цөм араатнууд. Та би бас энэ таны мөрөө? Мөрнүүд хэн нэгнийх байдгүй юм. Бидэнд хайртай. Тэд яг л над шиг цахилгааныг шууд л агаараас үүсгэн бий болгодог. Бас яг над шиг өөрийн эрх дураар зугаалж явдаг амьтад. Аянга цахилгаан буухан. Та айхгүй нү? Аянганаас айх гэж юу? Би хүүхэд байхдаа нэг удаа аимшигт аянганд хариулж байсан юм. Миний доорн зогсож байсан модон дээр аянга буусан. Цахилгаан надаар дамжингүйсэн чи намайг эмтээхгүй гэдгийг би мэдэрсэн. Тиймээс аянга цахилгаан ирэхэд би тэрний нэг хэсэг нь олжчихдаг. Одоо надад ямар ч цахилгаан үүсгэрүүд хэрэггүй. Би оршин тогтнох агуу нөөцийг тайлж мэдсэн. Орчлын ертөнцид нэвшингсэн энергийг би өдөртөн залж сурсан. За тэрдээ одоо зарц үйлчлэгч нар гүйлдээд ирнэ. Зочид буудал надад дахиад $200 төлбөр нэмж тавина. Өршөөгөөрөө эрхмэ. Та энэ бүхнийг яаж тайлбарлах гэж байна? Би төлнөө, төлчихнө. Дараа нь цэвэрлэчихээрэй. Одоо гар. Азуулахад одоо би ядуугийн зовлонгоос айхгүй. Би Белградын өндөр давтамжит цахилгаан гүйдлийн шинжилгээ судалгааны институтын хүндэт захирал учир өндөр цалин авдаг. Эх орон минь тусалж байгаа. Би ирээдүйг урьдчилан харж чаддгийг та мэднэ. Тиймээс хизээ нэгэн цагт мөнгө надад үнэхээр хайртай болж бүр мөнгөнд дэвсгэртээр миний хөрөг зураг тавигдана гэдгийг танд урьдчилаад хэлчихье. Та Франклин Линкольн Вашингтоны хөргөч гэж хэлэх гээд байна. Яг тийм. Энэ уран зөгнөлийг орхицгоё. Тэгснээс ирээдүйн тухай яриач. Та амлсан шүү дээ. Дуртай яа.
Гэхдээ ирээдүй өнөөдрөөс л эхэлдэг гэдгийг та ойлгох ёстой. Корпорациуд дэлхийн технологийн монопол байдлаа хадгалахын тулд тэргүүний шин технологиудыг худалдаж аваад тэр дорн далдын далд хийждэг гэдэг нь хэнд ч тодорхой. Азар энэ бүх шин технологиуд аажмаар дэлхийд нэвтэрсээр байна. Удахгүй цахилгаан хөдөлгөөрүүдийг хаа сайгүй өргөн тархаж, эцэст нь дотоод шаталтай хөдөлгөөрүүдийг ч орлох болно. Хувийн радио холбооны тусламжтайгаар хүмүүс ямар ч хол зайд харьцаж чаддаг болно. Цахилгаан тооцооны машинуудыг чемодаанд хийгээд авч явдаг болно. Дэлхийд мэдээллийн нэгдсэн систем бий болно. Ямар ч мэдээллийг үсгүүгээр дамжуулна, энергийг ч мөн адил. Алслагдсан дүүргүүдэд цахилгааныг үсгүүгээр дамжуулдаг болно гэд төсөөлдөв. Тэрнээс гадна хиймэл оюун ухаан бий болж хүний ажил төрөлд туслах болно. Мөн түүнийг зэр зэвсгийн чанартайгаар ашиглан хүмүүсийг өдөртөн залгах болно. Цэргийнхэн бичил долгионуудын тусламжтайгаар дайсныхаа холбооны систем, электрон төхөөрөмжүүдийг жагсаалаас гаргана. Харин ионосферийн энергийг дэлхийн ертөнцийн хэмжээнд удирдсанаар газар хөдлөлтийг зохиомжоор дуудах боломжийг олгох болно. Ямар гайхалтай атлаа аимшигтай ирээдүй биднийг хүлээж байгаа юм бэ? Таныг би дахиад 50 жил амьдрах гэж бодохгүй байна. Дахиад нэг ердөө ганцхан маргаашийн өдөр. Та хамгийн сүүлийнх нь. Дахиад ямар ч эмэгтэйчүүд уулзалт ярилцлага байхгүй. Эмэгтэйчүүд гинэ? Элеонора Рузвельт тэргүүн хадагтай. Тэр нөгөөдөр надтай уулзах хүсэл тавьсан. Харамсалтай нь тэр дэндүү улаарайд байгаа учраас би олонний шуугиан болгохгүйгээр татгалзаж чадахгүй болчихсон. Тиймээс миний үхэл энэ байдлаас мултрах сайхан гарц болно. Чухам тийм учраас л би тантай уулзахыг зөвшөөрсөн юм. Яагаад гэвэл надад маш бага хугацаа үлдсэн. Харин одоо нэгэнт бүгдийг ярьчихсан болохоор таны явах цаг боллоо. Эрхмэ гэхдээ би танд өөр олон санаа оноо бүтээлийн талаар ярьж чадна л да. Нарны зай хураагуур, шатдаг хийн хоолойнууд, их хиймэл оюун ухаан гэх мэт. Даанч надад одоо цаг алга. Мэд дахиад хязгаарч уулзахгүй. Бас би хаашаа явсныг хэнч хязгаарч олж мэдэж чадахгүй. гэхдээ эрхмэ Дахиад нэг ч үг битгийх л явдаа. Та надаас сонссон энэ бүх зүйлүүдээ ашиглаж чадахгүй нь харамсалтай байна. Хэдийгээр би цаашид хормын төдий тэсэхгүйч мөнхийн амьрлал ирэх тэр цагт магтаал сайшаалыг би сонсох болно. Эсвэл залхуу нойрондоо автана. Үгүй бол өөрийгөө баясхан хүссэн тачаана. Яалтсан бичлэгээ надад өгнө. та ямар эрхтэй бэ? Би Америкийн нэгдсэн улсын мэдээллийн эрхчлөлийг хамгаалах хуулиар хамгаалагдсан хүн шүү. Хууль дүрм ярих хэрэггүй хатагтай. Энэ хүн болон тэрний бүтээгч бий болгосон бүх зүйл Америкийн нэгдсэн улсын өмч байдаг юм. Тиймээс танаас гоё. Намайг эрхэмлээ ашиглахад битгий хүргээрэй. Та хэн нэгэнд нэг л үг хэлсэн байвал үлдсэн амьдрал Форт Ливенфортын шоронд хамгийн харанхуй камерт өнгөрөх болно шүү. Та ойлгов хатагтай. Гучин 6 цагийн дараа
Уучлаарай, ноён Тесла яасан юм бол? Ноён Тесла гинэ. Тэр энэ өрөөнд амьдарч байсан. Энэ өрөөнд тийм хүн хизээч амьдарч байгаагүй. Никола Тесла 1943 оны 1-р сарын 7-нд нууцлаг байдалд нас нөхцсөн билээ. Аль бие усны мэдээгээр Эрдэмтэн зүрхний дутагдлын улмаас нас барсан гэдэг. Гэсэн ч Тесла үхээгүй, харин хулгайлагдсан гэсэн сэжиг хамаг байдаг бөгөөд оршуулганд нь түүний орлон тоглогчийн цогцыг ашиглаад хожим нь нууцаар чандралсан гэдэг. Зочид буудлын өрөөнд нь нууц албаных нь нэглэг явуулж Теслагийн бүх бичиг цасыг хурааж авсан байна. Дараа нь тэдгээр бичиг баримтуудад Эрдэмтний зөвхөн гүн ухааны бодол эргцүүлэлүүд байсан гэж олон нийтэд мэдэгджээ. Гэсэн чи Никола Теслагийн хамгийн чухал бүтээлүүдийг нууцлсан гэж олон судлаачид одоо болтол үздэг билээ. Тэдний дотор түлш ашигладгүй энергийн үүсгүүр, энергийг үсгүүгээр дамжуулах арга, объектыг алсаа дамжуулах, хиймэл оюун ухаан, байлдааны лазерууд байсан гэж таамагладаг билээ. UBS телевизийн кино албанд хөрвүүлв.